Ажилтай тэмцэх газар 5 яамдын албан хаагчдын давхар ажил эрхлэлтийн байдалд хяналт шалгалт хийжээ. За шалгалтаар төрийн зарим албан хаагч төрийн өмчт үйлдвэрийн газраас 11.2 саяын цалин урамшуулал авч нийгмийн даатгалын шимтгэл давхар төлөөлж байсан зэрэг зөрчил илэрсэн байна. Хяналт шалгалтаар Чингэлтэй Сүхбаатар дүүрэгт хараал идэх нэр бүхий 5 яамдын албан хаагчдын давхар ажил эрхлэлтийн байдалд хяналт шалгалт хийсэн. Хяналтаар нийтийн албан хаагчид үндсэн ажлаасаа гадуур 960 мянгаас 9 сая 400 мянган төгрөг хүртэлх төгрөгийн урамшууллалт хүлс авч нийгмийн даатгалын шимтгэл давхар төлж байсан бөгөөд мөн албан тушаалтан эмн аж ахуй нэгж болон төрөмжт үйлчлэгээний газраас нийтдээ 11.2 сая төгрөгийн цалин урамшуулал авч байсан тохиолдлыг илрүүлжээ. За энэ шалгалтын өрөөнд бас илэрсэн нэг зөрчил олвол одоо ажлаас чөлөөлөгдсөн хөдөлмөрийн гэрээ дуусгар болсон хүн дээр нийгмийн даатгалын шимтгэл давхар төлсөн. Энэ маань өөрөө эргээд одоо төсвийн өрөнгийн зориултын мусаар зарцуулж байгаа тэр одоо ажлаас чөлөөлөгдсөн хүнд одоо давуу байдал олгож байгаа юм зөрчил байгаа. Дүнчлэн ажил хөдөлмөр эрхлээгүй байхад ажил олох чаас нийгмийн даатгалын шимтгэл төлсөн өндөр насны тэтгэврийг өндөр хэмжээгээр тогтоолох үүднээс аж ахуй нэгж байгууллагаар худал мэдээлэл гаргуулсан тэтгэврийг үнэлцэлгүй тогтоолгосон зэрэг нийгмийн даатгалын тухай хуулийг зөрчсөн байж болчгүй нэр бүхийн хууль этгээдийг шалгуулахаар хариулах нийгмийн даатгалын эцэс хөргүүлжээ. Дээрх зөрчил гаргасан албан хаагчдад сахилгын арга хэмжээ авах юм а. Манай хууль засны дагуу бид нар нэр бүхийн албан тушаалтнууд сонирхлын төвчний хууль засны дагуу сахилгын арга хэмжээ тооцоолохоор албан бичиг бол хөрвүүлсэн. За дээрэс нь тухайн одоо ажил олгогчийн зүгээс нийгмийн даатгалд одоо буруу тайлангаа гаргаж өгсөн аж ахуй нэгжүүдийг олол нийгмийн даатгалын тухайн хуульд зааснаар олол тухайн одоо нийгмийн даатгалын хэлтэс маань торгуулийн арга хэмжээ авах юм одоо цогцолтой байгаа. Нийтийн албан тушаалтнаа хуульд заасны дагуу үндсэн ажлын хажуугаар багцлах эрдэм шинжилгээний болон бүтээлч ажил эрхлэх боломжтой бөгөөд ингэхдээ татрын албанд ажил үйлчлэгээ хуваараа эрхэлж байгаагаа бүртгүүлсэн байх ёстой. Мөн жилийн орлого 1 сарын хөдөлмөрийн хүлсний доод хэмжээг 80 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний хүнсний ногоо ой үржүүлэг зөгийн аж ахуй эрхлэх боломжтой байдаг анаа.